Окей, юу вэ guys? Өнөөдөр бүгдээрээ функцийн visibility-ийн талаар ярина. Яагаад нөгөө external гэж яригдчихсэн шүү дээ. Хаа цайгуу. Одоо энэ ингээд add external гэж байгаад байгаа шүү дээ, тий. Бид нар чи аль өөрөлд баахан хамгийн түрүүнд харж ирсэн шүү дээ. External. За юу ч гэсэн одоо бид нар энийгээ функц гэдгийг мэдсэн. Яг инээд бол special функц гэдгийг мэдсэн. Одоо бүгдээрээ функцийнхаа visibility гэрээ. За, visibility төр хоёр юм байгаа. Internal, external. Тэгээд ер нь бол функц зарлж байхдаа заавал external internal хоёрын нэг нь байж явах хэрэгтэй. Тэрүүн дээр хамт зарлах хэрэгтэй гэсэн үг байхгүй. За, internal нь яадаг вэ гэх юм бол ер нь бол энэ smart contract дотор л дуудах боломжтой. Visibility гэж яригдаад байгаа шүү дээ, тий. Тэнгүүтээ external болвол ер нь бол ганцхан энэ contract руу transaction-аар одоо ингэж дуудах эсвэл өөр contract энэ contract руу дуудах гэсэн хоёрхан боломжтой. Тэгэхээр энэ контрактод дуудна гэж яриад байгаа. Энэ контрактыг дуудаж байгаа, энэ функцийг дуудаж байгааг яриад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ функц лөө ер нь transaction-аар хандах боломжтой, бас өөр контракт хандах боломжтой. Харин энэ функц лөө бол яг юу ч хандах боломжгүй. Харин энэ функц ганцхан энэ smart contract дотор л яг ажиллах боломжтой. За бүгдээрээ нэг compile хийгээд харъя. За энэ бол хууч хичээл deploy гэдэг үзье. За окей, энэ дээр харангуут хараа guys. Энэ internal функц харагдахгүй байгааз. Тэгсэн мөртлөө яг нөгөө external функц нь харагдаж байгааз. Яагаад гэх юм бол external нь одоо бид нар чинь remix-ээр одоо ингээд нөгөө deploy гээд smart contract хандж байгаа шүү дээ, тий. Нэг төрлийн transaction хийж байгаа байхгүй юу? Одоо энэ функцнуудад бид нар transaction хийж байгаа. Gas төлнө, тэгжээж ажиллуулна. За энэ функцийг харах юм бол ер нь бол яаж одоо internal функцуудыг ашиглахыг харуулсан байгаа. Бид нар internal функцтэй яаж ашиглах вэ гэхийн тулд ашиглах вэ гэвэл self бичээд цэг бичээд тэгээд энэ self чи ер нь бол энэ контракт өөрийг ингээд нөгөө дуудаж байгаа шүү дээ, тий. Энэ контрактын энэ return 5-ыг дуудаж байгаатай адилхан. Тэгжиж энэ одоо функц дуудана гэсэн үг. Окей, self цэг return 5 нэмэх 5. Ажиллууллаа. Ажилласан багаз. Би энэ дээр юу тавигтааг юм байна да. За ингэчи guys, my bad. Нэг жоохон сайн бодсонгүй. За бүгд ингэж live coding хийчихье. Number box-ыг зарлчихъя. Return-өө болчихъя. За self цэг number box руугаа нэмээд тавьчихъя. Тэгээд энэ return-өө байхгүй болгочих. Тэгээд нэг deploy гээд байхгүй болгоод deploy гээд ажиллуулчих. Одоо бид number box талсан тий байгаа. За энийгээ дарангууд одоо энэ чинь энэ бол 5-ыг буцаах хэрэгтэй. Тэнгүүд бид 5-ыг нэмээд number box нь 10 байх хэрэгтэй. Okay, cool. За Vyper Function Visibility дээр ийм хоёр юм байгаа. Internal, external. За хэрвээ танд асуух зүйл байх юм бол энэ дугаарыг хичээлийн талаарх асуух зүйл байх юм бол доор комент зүйлтэйгээрээ тэгээд хэрвээ энэ series танд таалагдж байгаа юм бол лайк үлдээгээрэй guys. За дараагийн дугаар хүртлээ. Bye.